Зэсэн бацхан уу үзүрийн дараа шоуны цошин дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд өнөөдрийн дугаараар болов Жан Имуу найруулагчийн Hero киног сонгосон байна. За өнөөдрийн дугаард бол төвшөө байна. Ирсэн байна. Цэнхэр замцтайгаа. Цэнхэр замцтайгаа ирсэн байна. За нөгөө цэнхэр замцтай нь Батра маань ирсэн байна. За тэгээд дэлн өнөөдөр дор дахиж оролцож байна. Хоёр дугаар дараалал оролцож байна. Хай. За тэгээд Расти байна. За тэгээд би байна. За өнөөдрийн киног бол ягаад сонгосон бэ гэхээр за яг одоо энэ дугаар маань анх гарч байгаа өдөр нь Бямгарыг таарж байгаа тий. За өмнөх өдөр нь буюу одоо 9 сарын юуны өдөр бол 3-ны өдөр Shang-Chi and the Legend of the Ten Rings гэдэг Marvel Cinematic Universe-ийн том кино нэлдэх хийсэн байгаа. За тийм учраас бас тэрнтэй тэр цаг үедээ зүгээр ингээд авцалтуулаад одоо вуша жанр тий вуша болон martial arts киноны жанрын одоо төрлийн одоо онцлог бүтээлийг болоо сонгож бас ялцгий гэж үзсэн. Тэгээ дээрэс нь бол Shang Chi and the Legend of the Ten Rings киноны үндсэн гол эсрэг дүр болох the Mandarin дүрд бол одоо домогч жүжигчин тий Tony Leung бол тоглож байгаа. За тэгээ Tony Leung бол өнөөдрийн одоо хэдүүлээ ярилцсан Hero кинонд бол одоо маш чухал бас дүрүүдийн нэг байгаа Broken Sword гэдэг нэртэй дүрийн дүр бол дүр тий тоглосон байгаа. За тэгээ шуурга шууд орё тий. За хамгийн түрүүнд анх хизээ үзчихв тэрийг бас тийзер хийсэн тэ өмнөд хизээ үзчихв тухайн үед ямар санаж ирсэн за тэгээ мэдээж одоо шоунда зөвлөлөөд анхаарал хандуулад үзэхэд ямар вэ тэр хооронд ер нь за би дахиад асуулт нэмчихэ тэ тэр хугацаанд тэр их үзчихсэн байх гэх нэг одоо 20 жил баг болж шүү дээ гараад за тэгээ баатар гэсэн хэлээ за үзрийн дараа үзчихэж байгаа хүмүүст энэ өдөр мэндийг хүргэе за тэгээ маш сайхан асуулт байна анх бол одоо 10 жилдээ л үзсэн багта 2002 онд гараад гэдэг чинь за жилийн дараа Монгол цэр гас чиг санаж байна миний буруу биш бол тэр үе чинь тэгээд 2003 гэдэг үү. Жохол хөөгдсөн юм 10 жилийн дунд ангил гэх юм уу та. Тэгээд тухайд бол одоо зодоон нь ямар гоё юм те. Тэрийг л харж гэж даган боёсч үзчихлээ. За тэгээд ингээд 19 жилийн дараа одоо ингээд үтсэн чинь тэр чинь бас нэг амьдрал тоглохтаа дайж төрөл хийж үзээд юм юм мэдэрсэн байгаа ш. Тэгээд үтсэн чинь бүр хүү ямар их гоё агуулгад ямар гоё кино вэ гэдэг. Тулааны нь хараагүй шал өөр тэр өөр ивийг нь олж харсан. Тэрийг бас тааж дэлгэрүүлж ярина. За дэлнэ. Нүүд баг 7 байна уу 8 он хавцаахд үзсэн байна. Тэр үед чи яаль ч нэг тийм Jackie Chan, Jet Li гэж яддаг байсан. Тэгээд зүгээр тэр үед бол тулаантай сүгдэн л амар гардаг байсан. Тэгээд тэр ихсэн амар гой санагддаг. Тэгээд сая үзсэн. Бараг 10 хэдэн жил нараа дахиж үзсэн. Тэгэхдээ бол яаль ч техникл талын илүү харж илээ. Тэгээд яг cinematography, зураг авалт тэр мэрийн бол илүү харж үзсэн. Тэгээд өнөхөр үзгэлэнтэй кино юм байна. За, яг хиний хэлсэн он цаг хугацаа бол Баатрыг хэлсэн он цаг хугацаа бол яас яг дөнгөж оюутан болчоод яг нэг жүжигчнэр их сургуульд орсон байсан үе юм бэ. Тэгээ дөнгөж 1-2 дугаар курс хийсэн юм. Тэгээд яг тэр нөгөө тэр үеэр чинь яг энийг ингээд бас нэг ангаараа нэг үзчихсэн. Тэгэхдээ бол нөгөө мэдээж хамгийн түрүүнд нөгөө хөөрөл үзчих гэж байна. Зодоон руу орно. Тэгэхдээ бол нөгөө тэр жүжигчдийн тэр жүжиглэлт тэр юу өдр бол па энэ элементүүдийг бид чи яг тухайн үед чинь нэгдүгээр курс нөө тайсны хөдөлгөөн гэдэг актер хичээл ордог байсан юм. Яг нөгөө одоо нөгөө зодон яг техник заадаг. Тэгэл бид чи нөгөө үдсийн тэр хичээлтэйгээ холбоо яа хэро төр ингэсэн энийг яаж хийсэн юм бэ гээл те. Тэгэл нэг тэр талаас нь аягийг үзчихсэн санагдаж байна. Тэр аягууд урсан болж байна. Тэгээ яг юу болохоор миний хувьд болохоор нэг 2000 оны их үед гарч ирсэн айгүй олон нөгөө гарч ирсэн тэрнээс юм үүш жанр мэдээж байсан зүгээр. Гэтэл дэлхийн хэмжээнд те Холливуудын их хэлтэй байсан дэлхийн хэмжээнд хүрж ирсэн том кинонуудын дунд гэж би боддог гэсэн мэдээж Холливуудын кино биш л те. Зөв ойлголт нь тийм болцсон байсан даа. Жидлийн битлий байдаг болохоор Curse of the Golden Flower одоо Crouching Tiger, Hidden Dragon гэж юм уу те. Тэгж бодоол ер нь бол те нэг тийм тухайн үед нэг ялгадггүй нэ хачаалбагт үздэггүй өгч үздэггүй тэгэл аль нь юу ч хэлээ тэг нэгэн дээр нь чао фад яваал нэгэн дээр нь жедли тэгэл жан зэ бар бүгдэн дээр нь тэг өнгөд нэг ялгад тус а тэгээд нэг 9 98 9 оны үед би яг кино бүр ингээд айгүй ингээд зорж үздэг байсан тэг тэр үед би яг Crouching Tiger Hidden Dragon үзчихэд бүр айгүй таалагдаад тэгэл яг дараа нь зорж үзсэн Hero байсан тухайд тэгэл яг тэр баг анх удаа бүтэн үзсэн гэж хэлж болов яг одоо бүтэн тэрс өмнө зургатар бол тэ Батар хэлдэг зөндөө гардаг байсан тэг яг зорж үзээд бүр амар таалагдж байсан айгүй таалагдчих тэгэд сая ер нь бол өчтөр яг тэрнээс хойш дахиж үзээгүй байж байгаа одоо баг 10 гаруй жилийн дараа яг дахиад үзсэн бүр яа одоо бас удахгүй хэлбэрлэе ярих байх ямар агуу бүтээл юм бэ тэ тэг зөвхөн мэдээж тулаан гоё яж байгаа тэрэн зүгээр ингээд нэг тийм сул биш элемент үү тэ ёо гаалтай тэгээд дээрэс нь
Бусад юм дүнгээс ярих бах. За тэгээд шууд суглаа руу орох тийм. Тэгээд угаасаа араас нь ярих бах. За Баатаргаас эхэлчээ. За. 22 гинэ. Төрсөн өдрийнхөө тоог суулж байх юм. За 22-нд төрсөн Баатарагийн 22-ны дугаар асуулт. А кино үзэж байхдаа хамгийн өчтөд төрсөн сэтэл хөдлөл. За шууд хэлээ. Энэ болохоор одоо нэг sorry spoilerтэй гэдэг бүгд мэдчихэж байгаа тийм. За spoilerтэй дуурах шүү. Ер нь бол хаан одоо алуурчтай уулзж байгаа тийм. Тэгт нөгөө нэг хооронд ярьдаг байхгүй. Нэг алуурч нөгөө чамд хоёр хүүхд газар дээр сийлж өгсөн гэж кинон дээр гардаг юм. Тэгээд тэрийг нь тайлбарч нөгөө нэг хаанд ойрцсан алуурч маань яг тэр overland гэдэг үгийг тайлбарлж хилдэг юм. Тэр хэсэг үнэхээр сэтгэл хөдлөсөн. Ягаад гэвэл би одоо дахиад илэрүүлж хэлээ л дээ. Яг тэр алуурч мөн яг хаантай адилхан сэтгэжтэй ус их орныг нь ойлгож гин гэдэг хаан өөрөө уйраад нэг жоох ганц нөлөө сунагтай. Тэр зүгэл амар гойсон агцсан. Яасан ихэр амьдрал дээр ч юм уу одоо ингэж ингэж ярьдаг байхгүй. Сёгийн хийж хийдэг ажлыг сё хийж зүгэл ойлгодог гэж ярьдаг байхгүй. Тэг би нэг лаг өччихсэн. Тэгтээ нэг жоох нэг тэмгэм ажил хийжсэн болохоор ямар нэгэн шийдвэр ингэ гаргана штэ тий. Тэгэд нөө нэг доор нэг юм сэтгэж ойлгодог байхгүй тэрийг. Яг тэрийг одоо history хаанч вэ чиг ямар нэг компанич ингээд аюугай буулгаад ирсэн юм шиг амар гоо ингээд бүх биеэр ингээд мэдрэгдэжсэн тэр хааны ингээд ойлгоод нөлөөс гаргаж чадсан бүр маш дотн байсан тэр сцен нь үнээр байхalta тэрийг нөгөө нэг broken sword дүр одоо Tony Leung-ийн хэлсэн үг нь хуурхайл нөгөө Jet Li дамжуулж хэлдэг юм за жүжигнийг нэр хэлчихлээ шүү тэ за аа тэгэд гинчээ суулъя за тэр үлгэр сэтэл хөдлөсөн юм шиг Чин гүрний хааны сэтгэлийг хөдөлгсөн зүйл Баатарагийн сэтгэлийг хөдөлсөн. Аа зэрэг хөдөлсөн. Чин гүрний хааны. А чин гүрний зөв биш үү? Чин гүр гэдэг чинь тийм. Тийм тийм. Тийм. Яа хэд гсэн бэ? 3. Зя 3 үед. За энэ кино хэдэн удаага үзсэн бэ гэж? 3. Хэдэн удаага? Хэдэн удаага? Сая тэ мэдээ шоу. Сая аа тийм. Сая шоунда зориулж. Тийм. Шоунда зориулж. Яг ер нь хэдэг удаа гэнэ л байсан 3 байсна тий. За. Ингээд болцноо. Тийм. Асуулт 3 үзэхэд жоохон дэлгэр би дэлгэр гоё яривмаар сайн. 3 үзэхэд өөрчлөлт ялгаанууд байсан. За, өөрчлөлт ялгаа мэдээ цаг хугацаанаас хамаарч. Цаг хугацааны үед тийм мэдээж яг анх үзэж байхад бол тухайн дэс үдэлцээ өдөр үзэж байгаа. Сая өмнө зүгээр нэг зурглаа харж байгаа тайлбартай харддаг байсан. Тэгэхэд бол нэг ачаал хөглөж байгаа гэдэг. Сая үзэхэд бол яаж ч юм аа техниктэл нь техникэл тал нь аюул тал үзэж байгаа. Я юс гинэ. За, Роналдо. Хэрэв өөрөө гол дүрийн орондоо сум ямар шийдвэр гарах байсан бэ? Яа! Яа! Янзэ. А тэгээ энэ нөхцөлд гол дүр гэдэг нь nameless яг. Нэргүй бат. Тэгээд шийдвэрүүдийг гурлаа ярилцгаая. Юу гэж хариулах вэ? Яаж шийдвэрийг нь хэдүүлээ ярилцгаая. Яг эцсийн шийдвэр л биш үү? Тийм шүү дээ. Тэ? За, эцсийн шийдвэр орно. За, тэр бүртэд босын юм бүгд хөвөрэгэ бодчих. Broker sort-та таарж байгаа тийм тэр хүн өөртөө 3 хаан зүзүүлсэн байгаа тийм all under heaven за тэгээд эцсийн шийдвэр хаан зам руу шилмэ шидлээ өсөрч очилтоо эцсийн шийдвэр чи өөрөө шийд гэдэг өгсөж байгаа шүү дээ яг тэр мөцөлт юм байна за зөв бас л үнэхээр яг jetly битүүр яг ажилхан болчлоо л да сайн болсон чи би тэгээд тэр Би бол яг л ажилхан шийдвэр гарах байсан баг. Яагаад гэхээр тэр бүх сториг туулчаад тий, тэр бүх үйл явдалтай нүүр тулчаад тэгээд одоо ямар гүйцэлдүүлэх нь утгагүй санагдчихлаа л та. Тэгэхээр яг ажилхан хүн гэж л жийтлийг гэдэг. Аа, энэ гэж агаар нэг. Тэгэхээр шийдвэр ажилхан гарах юм бол ажилхан хувь заяаг хүртэх нь шүү дээ тий. Очсон нүн. Тий, сум харуул нь шүү дээ. Яа, төвш ингэж ивэл тий. Тэр тийм баатарлаг байх. Жийтлийн сүлийн нүд. Хэрэ болж байгаа юм биш юм шүү. Тэгэл 2000 жил яригдсан юм да гэж. Тий, тэгэл 2000 жил яригдсан нэргүй баатар болж байгаа юм байна. Тий. Аа, миний асуулт. Топ энэ. Апэн. Хөр ричэн. Яа. 20 гэдэг асуултан дээр ямар хэсэг дүр үгжилтийг хамгийн сайн харуулсан бэ? Гол дүр, хэсэг дүр, туслах дүр. За яг бүх дөрүүд дээр мэдээж ярих байх тийм аль нэгэн дээр. Яг дүрийн хөгжүүлэлт гэхээсээ илүү оо яна уучлаарай би өстө амар бүдүүлэг мэдчих уучлаарай. Ярен дантай уучлаарай. Аа. Дүрийн хөгжүүлэлт Айго олон гол хэсэг байна л да. Зүгээр
яг нөгөө хаан ухаарч эхэлдэж штэ. Эхлээд нөгөө анхны ойлголт бол нэмлэс эрэхтэй бараалгах жага штэ. Ер нь бол нөгөө чин гүрний тулаанч болох гэж ирж байгаа, хамгаалагч болох гэж ирж байгаа гэсэн ойлголттой. Тэгээд нөгөө 10 алхам ойртой дэрснийхаа дараа нь чин гүрний хаа ухаарч амьд зүүн ухаарсан байдэн штэ. Тэр нэг тийм хийцэн айгүй зүүн диалог нь тэр жүжигчний жүжиглэл дээрээс нь найруулагчийн заавар тэмдэ жангийн мөгөн. Заавар нь амьд зүүн юу исэн бэ гэхээр тэгэл аа чи ингэсэн мө биш. Аль хэдийн дотор ухаарсан. Тэгээ аль хэдийн тэрний эсрэг үйлс хийгээд хэрэг багхгүй. Тэр хүн тийм байсан бол ингээл алчих чадвартай юм уучраас зүгээр үгээр дайнаа хийж байгаа байхгүй. Тэгээ тийч тэгээд шууд ухаарсан бодаа ярианы сэдвийг чи бол тэгээгүй. Худлаа ярьж байна. Тэгээ яг боддоор арах юм бол тэр хоёр би бинэ Sky болон нөгөө хоёр би бинэг таньдаг хүмүүс биш. Зүгээр шууд ингэж шилждэг. Тийм юуч болоог юм шиг гинт шилжиж ярьдаг. Тэр хамгийн стори хэлчих тийм. Тэгээ тэгээд нөгөө стори утас дахиж яг тэр бүр үнэхээр зү юм санаа. Тэр хааныг ямар амар зүгээр хоосон баг биш. Зүгээр нэг юм хүн алаа суугаад байдаг, тушаад байдаг гар биш аа. Амар толготой нөхцөл байдлыг уншиж чаддаг, анзаардаг тийм. Тэр юм шүү дээ. Тэгээд дээрэс нь айдас байхгүй, юмыг тооцоолж чаддаг. Тэр амар алуурчин багийн алхаад ирсэн байхад гинт ухаарнуудаа сандарж мандраал тийм. Энэ тэр тэх юм бол уус алуулсан мэдчихэе. Тэмүүч шууд зүгээр яраг л эргүүлж байгаа. Тэгэд амар зү юм тэр хүний хүндэлж бас тагаа утгарч чадчаа. Тэгэхээр тэр хааны чин гүрний хааны дүрвэл бүр үнэхээр төгс харуулсан гэж яг тийм. Би бас энэ дүр бас яг жоохон юм нэг чинь тий уучлаарай тий. Надад ингээ эргээг бодохоор яг тэр хааны хөгжүүлэлт бол жинхэнэ баатар нь тэндээ байсан болов уу би л хувьтай тэгж үзсэн шүү сүрэлт бол. Тий. Яг баатар бол хаан өөрөө байсан юм байна. За энийг төв шууд асуулт болчих. Ер нь киноны тайтл нь хэм бэ? Хин хэрэв нэг За энэ бол чинь юучин гүн хааник гэж бодож байгаа юм байна. Найрлагч тэгчл айгүй маш их тэр метафор тэр нэг нэг гал хүртэл ингэ гэж үлээгээд өгдөө шүү дээ. За миний хувьд бол Нэргүй Баатар бол гол дүр ээ. Угаасаа ягаад гэвэл тий тэр хүн авч явж байгаа. Тэр хүн одоо хааныг алдсан бол хаан цаашаа тэр 6 улсыг нэгтгэхэд нэг хятад бүрэн одоо юу гэдэг тэр улсыг болгож чадахгүйсэн байхгүй. Тэрний тусламжтайгаар хаан үүргээ гүйцэтгэсэн гэж би харж байгаа. Тэгэхээр Nameless Hero юм ба шүү дээ. Yes. За тэгэлгүй. Энэ бол яач вэ Nameless? Тэр нь санагч юм. Тэгээд тийч зүгээр ингээд бид юм Ancient China Inception яваад шүү дээ. Тэгэж байна хаантны ID хүрхтэй. Эдгээр ID-г бол яач вэ Nameless хааны сэтгэл зүйл хүмүүс юм. Тэгээд Nameless. Аа. Миний хувьд бол Broken Sword гэсэн байхгүй яг Hero яг энэ бүх үйл явдал бүх хөрмөл тиймээ харах юм бол төрүүлээд Tony Leung-ийн дүр тий. За ер нь хаалцах боломж нь байсан хамаа дүр. Тэгээ алаагүй. Яг би мэдээж артист хүн биш. Би каллиграф зурч чадахгүй маань аа зурдсан. Зүгээр ID-ийн юм гэхээр яг каллиграф сэлмийн одоо суурцны шиг хоёр бол адил урлаг гэж зөндөө ярьдаг шүү дээ энэ кинонд тий. Тэгээд төгсгөлт нь хин Flying Snow асуудаг шүү дээ. Яагаад гэдэг тий. Яагаад та наяг асуунгүй вэ гэхэд гол хэлж байгаа юм нь бол би каллиграфаас сурсан юм тий биш. Ярууса үнцэн айд хэлж байгаа юм тий тий. Алга гэдэг бол зүү зүү биш. Амар их тайлбарлаг л. Гэхдээ ерөөсөө хэлж байгаа юм тий. Би каллиграфаас хүн алд сураагүй л гэсэн үг. Basically тий. Ин хамгийн энгийн айд яа. Тэгээд трийг тэр санааг ихлүүлж байгаа эцсийн эцэд яг хин Flying Snow Amazolosж байгаа хин ч гэсэн Nameless ч гэсэн Amazolosж байгаа бөгөөд дээрэс нь хиний амийг одоо үлдээж байгаа гэх юм уу чинь гүний хааны тий. Тэгээд дээрэс нь чинь гүний хаан ч гэсэн амар том юм хорж байгаа. Тэр бүхний зүгээр мессенжер нэмлэс байгаа хөөхгүй миний хувьд бол яг асмен дээр хиний broken sword боё одоо юу гэж монголоор яаж болоо гурхан хилд гэдэг байна. Гурхан хилтийн яг санаа ухаарсан зүйл нь философи нь тэр бүхэн яваад энэ бүхэнд хүргэсэн гэж би бодоод байгаа хөөхгүй. Тэгээ найр одоо мэдээж гол дүр нь нэмлэс л дээ. Гэхдээ зүгээр агуулгын хувьд миний хувьд яг одоо гурхан хилд бол яг hero гэж би бодоод байгаа. Одоо нэг тухайн төрүүдийн story яваа штэ. Тэнгүүд яг тэр progress хийж байгаа үйл явц тэр ялч юу тэгэхээр broken sword бол нэг тийм гурван алхмын өмнө ирээд болчихж байгаа юм. Тэгвэл nameless болохоор бүр дөрөв дээр ирээд тэгээд ялчих бууж гэж тийм байна гэдэг. Nameless тийм hero маягаар харагддаг байна. За тэгвэл баатар асуултаа суулъя. За. Гэтэл хааны өмнө ирээ бүгд болох шийдвэр гаргаад ийна гэж хэлчихэл. Тэ? Ирчихв юм шүү. 19. За 19 дэх асуулт бол гайхалтай. За дөрүүдийн мотивашн ямар хөө байсан бэ? Сайн байсан уу? Сул байсан уу? Ер нь одоо мотивашн гэхээр гаргаж байгаа шийдвэр зорилгоо зорилготой явж байгаа процесс нь тий хийцэн ямар байсан бэ? Оо тэн дээр бол ерөөсөө ярих юм байхгүй. Муулах юм бас байхгүй. За тэгээд сая Rust хийлж чинь тий Нэргүй Баатарыг мессенжер гэж байгаа тий яг юмыг дамжуулж чинь. А хуурхай хэлдэг болохоор яг хамгийн тэр санаа гаргасан гэж байна тий. Тэгээд тэр дөрүүдийн одоо мотивац гэх юм бол би яг
расти хэлсэнтэй яг давтаж хэлэх гээд байна. Манер одоо аль альнаас нь нэг 2 3 алхмын урд ухаарчаад тэрийгэ бусдад нөлөөлч чадсан байхгүй. За тэгсэн чинь нэргүй баатар минь нөлөөлөгдөв ямар ч зөрилгөө биелүүл гэж явсан мөртлөө очиж яриа хийжгаад санаагаа өөрчилж дээ. Хаантай яриа те. Зөрилгөөс хазааж. Тэр ч ил ерөөсөө мотивацсан байгаа байхгүй. Ярилцсан үнцэн дээр өөрчилж шүү дээ. Тэгэл болоо. Тэгээ 3 ханзаар. 3 ханзаар тий. 2 ханзаар тий. 3 words гэдэг дээ шүү дээ. Аа тийм. Би өчтөр англиэрч overland 2 ханз гэдэг. Ханз нь юу вэ? Нүг all under heaven гэдэг тий. Аа за тийм ээ тийм ээ. Тийм мэдгүй шүү. Би тийм мэдсэн. Нүг 3 words гэх юм би 3 ханз гэж ойлгосон шүү. Яам доо хараг юм чинь. Ямар ч 3 words тий. Нүг all under 2 ханз нь нүг англи 3. Тийм байж болох. Тийм тийм бол 2 ханз тий. Өчтөр өчтөр миний хэсгээр Overland гэд 2 шүү гэдэг амир хэр англиар скрипт дэге явуулсан мэт. Хэвчүүлтгэл юу байна? Тийм ээ, тийм ээ. Яг чи утгын хувьд байна тийм ээ. Тийм. За. За. Гоё асуулт болж байна. Зүр хэлээд одоо үзсэн мэт 3 муу. Ари тийм ээ. За. Улан дээр нөө. 08. За. Тэлэн дээр яг нэг адилхан асуулт гараад ирсэн. Тэр 8-ыг сунгасан юм биш үү? Тийм л үү. 7 цогц. 7. Аа. Заавч аа энэ орд аа би 7 суулсан байхгүй юу? Тийм 8-ыг суулцсан юм байна. За 8 нь энэ кино та ойрцоо төстэй мэдрэмжтэй кино цуврал санал болгооч гэж. Гэтэ санал болгох дурддаг биш. Тэ төстэй мэдрэмж өх ойрцоо хийцтэй кино санал бол. Чангалтай бодлолтой. Тийм. Ухаан талаасаа юу агуулга тарьж байж болно шүү дээ. Production Technology бас хойлоо гэдэг нь зүгээр яг энэ санал болгох гэхээр бас арай өөр юм аа. Ганц шал өөрөстэй хэвч. Юу ч юм. The Grandmaster байх шээ. Тоны юм бас тоглолдог тийм. Тайхтар тийм үүшээ болохгүй гэхдээ тодорхой юм шиг гардаг. Цэвэр драма. Тийм, ер нь бол драма шүү дээ. Бас гоё стори өрн. Маш гоё хийцтэй. Тэгээд нөгөө One Carbine яривал гэж урам мэтэл тийм. За, ер нь The Grandmaster санал болгож байгаа юм тийм. За, хоёр асуулт. Энд чинь хоёр дахь асуулт. Тийм хэлж байгаа бол нэг нь миний би суулсан. За. За дараач явах шүү дээ тий. Дөрөв. За дөрөвдөг асуултыг бол суглаагаар санагдаж шүү. Аа үгүй суулсан юм байна. Ерөөсө суулсан энэ олон юмнаас хэдүүлээ сайхан суулсан юм суглаад байна. Утгаж аваа. За энэ кинос тэгтээ юмс гоё. Заа суулсан байлаа гэд бодохгүй гэсэн биш. Энэ кино гоё таасан гэж би бодож байна. Энэ кинос хамгийн сэтгэлд үлдсэн диалог эсвэл код юмс. Гайхалтай диалог код бол үнэхээр кино шүү дээ. За ер нь бол энэ кино зүгээр үзээгүй болсод хэрвээ энийг үзчихвэл те диалогууд дээр яагаад хэлчихв? Яагаад энэ үг өгүүлбэр гараад байна вэ? Тэр дундаа хаан нөхөн хоёрын яриан дээрээс аюу сай одоо тэрийг тунгааж үзвэл илүү хамттай. Тийм нэг. А хоёрдугаар гэх юм бол надад тэр нэг тэнгэрийн дор бүгд байдаг гэдэг тэр диалог бол зүгээр амар хүчтэй ирсэн тийм. Алурчинч дээр хаанч тэр бүгд нэг тэнгэрийн дор байгаа шүү гэдэг. Тэр айдын өөрөө бас энэ найруулагч юм бас хэлэх гээдтэй бас том айдынуудын нэг. Диалогоорч гаргасан а найруулагч бас энийг бас хийч чадсан болов уу гэж бодсон. Тэгэл энэ киног үзээд нэрэл бит те заавал нэг нэгэндээ үс санаад тэр яг л үүндээ цаад утгаараа нэг тэнгэрийн дор нэг уралдаж байгаа. Энэ л юм да. За. За сүүлэх хэрэг. Суглаадаа тэгэхэд яраргаар цой тавтар асуулт. За энэ яа энэ сты гоё асуулт нь амар гоё. Энэ кинонд хариулахад аягүй хэцүү асуулт байна. Энэ киноноос сэтгэл тогтож үлдсэн хамгийн гоё зураглал юу байсан бэ гэж чинь. Энэ кино бүр үнэхээр гайхалтай тий. Бүр үнэхээр би яг бодож байгаа юм нэг дахиж үзэж байхдаа бас нэг юу байдаг хаяа инстаграм дээр би нэг хаяа л да нөгөө нэг юу оруулдаг скриншотод ингэж нийлүүлж ингэж оруулах туфтай хаяа аа итгэвчтэй оруулах байлцаа. Тэгэд энийг бас бодож байхгүй юу? Ер нь оруулах гоё доо. Ер нь гоё зураг ихтэй. Тэгээ үзэж байгаа бид дотроо бодолсох за энийг энтэй нэлээд гоё юм байна. За энэ дээр ингийг аль бас үзэнгээ. Тэгээс үлээ утгалцсан. Тав галцсан. Жий одоо бүр бараг зурагтай ном бичгээр тэг ийм гайхалтай. А тэр яг зөвхөн сэтгэлд үлдсэн гэдэг утгаар нь яа дахиад асуултанд хариулъя. Яг хуурхаа хэлт тэгээд одоо flying snow одоо нисчүүс цаасан мэс юм да тийм нисчүүс цаас хэвлэх нөгөө нэг зөв юм тийм драматик талаас кинонд яриад өгөх юм байна. Тийм бах тийм. За ер нь Flying Snow Broken Sword хоёр тийм. Энэ хоёрын яг төгсгөлийн одоо
юу хэсэг яг ер нь бол хин өгч байгаа шүү дээ. Өгцөн байгаа. Broken Sword өгцөн. Тэгээ тэнчэнэс нөгөө нэг юу хааныг одоо нэмлэс алаагүй гэдгийг харж байгаа. Flying Snow. Тэгээ тэр эмгтэйгийн утга учир бүр байхгүй болчихж байгаа. Java гүрний жанжины охин те хамаг амьдралын утга учир юуны чин гүрний хааныг алах байсан. Broken Sword тэ ч нийлж исэн уулан те. Тэгээ тэр бүхнийг алаад дээрэс нь эцэст нь хиний бол Broken Sword-ийн хийсэн юм нь би эцээд чамтай л хамт харихыг хүсэн л гэдэг тэр хааныг алах малгай гэсэн дээр тэр нэг эцсийн амьдралын юм биш л гэсэн юм байна. Байгаа ч гэсэн тий. Тэгэд нөгөө хамт хэвчихт нь яг нөгөө зоогцсон сэлмийг нь өөрлөгөө нэвцээд ингээ тэр нөгөө мөн биш лээ Жанзыгийн дүр ингээл үйлээ. Тэр яг ингээл нөө нэг юм хадны орой дээр яг ингээл зоогол тэгэл хуйла ингээл хэрэгтэй. Тэр бол бүр яг гахалтай. Тэр үсэнд хэр гахалтай юус зургал байсан. Тэр ингээд өөрийгөө зоосноороо тэр хийсэн үгээ баталж байгаа юм. Тэ хамттай хэлнэ. Тэгээ тэгэл ер нь бол хамттай хараад дуусчлаа юм л та. Тэр бол бас ер нь яригадаад байдаггүй шилдэг love story-нууд нэг гэж бодож байна. Энэ хоёрын бас сонирхолтой тэ айгүй том зоригтой дундаа хоорондоо болж байгаа. Тэгээд story-г яаж олон талаас нь байлгаж болж байна те бас сонирхолтой. За тэгээд юу руугаар яриад шууд хэлж гээ. За тэгвэл саний асуултыг би өргөжлүүлээд асууч л та. Хамгийн таалагдсан сэтгэд үлдсэн зураглал нь юу? Угаасаа энэ кино гайхалтай зурагтай гэдэг бол одоо ойлгомжтой тийм. Тэгэхээр яг таалагдсан хэсэг нь магадгүй онцлог нь. Мэдээж олон байгаа гэж тийм. Аа зөв зөв. Зөндөө олон байгаа тийм. Одоо энэ чинь хятадын ганц урдаа авирдаг найруулагч. За тэгээд гадаад яг хятад хүн биш гадаад зураглаач ажилласан байгаа юм. Тийм зураглаач. Зураглаач айгүй сайн. Тэгээд зураг авахын байшд бол үнэхээр гоё. Гинт хятадын өмд хэсэг бас гинт хятадын хойд хэсэг одоо юм их манаа шиг хэрмэн цав шиг газар шиг зураг авалт гэж мэгэлгээл. Хамгийн тэр төгсгөлийн jet-ийн сум ирж хагаад харж байгаа харцсан дэр бивэл бүр ингээд амар гоё сонир мэдэрч дүрсэн. Бүр амар дөлгөөхөн тайван болцсон. Ямар ч юмс айхгүй. Тэгсэн мөртлөө тэр харцаараа ингээд айгүй юм өгүүлж байгаа юм шиг санагдсан. Угаасаа ойлгомжтой. Тэгээд тэр кадр зүгээр хааны ингээд нэг нөө нэг тушаалаа буулгаж чадахгүй эргэлзэж байгаа хэсэг. Тэгээд jet-ийн харцтай шилжэнгүүт ингээд живэд орчмоор тийм амар гоё дөлгөөхөн харц. Юу нэг энэ кино та данзаарх юм бол тийм close up shot айгүй ихтэй. Дандаа ингээд бүр тулгаж царайгаар нэгж авсан. Тэр диалог бас тийм их биш. Диалог дунджтай орно. Юу баг диалогтэй гэнэ. Тэнгүүдээ дандаа хүмүүс энэ төр харцаа тоглодог. Тэснэ ганцхан нөлөөс бол ердөө жоохон бажгаалт гас нөлөөс. Хамгийн гоё эсвэл jet-ийг харуулах өмнөх тэр зөксөж байгаа. Бүр нэг close up авц. Тэр үнэхээр тасгаарсан. Амар тайван ингээ. Бүх юм нөөж ирсэн гэдэг тийм төрх. Тэгээ тэр нөгөө нэг дан зурлаасаа гадна тэр хүртэл босон үйл явд тэр дүрийн туусан зүйл нь ярс одоо явагдсан диалог тий тэр бүхэн яг тэр одоо яг баатрыг ярьж байгаа мэдрэмжнэр нөлөөлж байгаа байхгүй тий тэр нь гоо. О би юм да таарэник. За би ярьчих. Миний хувьд бол юу гэхээр Donnie Yen чинь дүр Sky хаа тий Sky тий яг тэр Sky гардаг тэгээд тийм jet-ийн хоёрын юу нэмэлт хоёрын тулдаг хэсэг бол аймаг гоё зураг мэтэрэг авалтайсан. Нүүн ингээд нүдэн анаас мэдэрдэг өө. Хөгжмийн цаанаас нүүн хөгжмөгжин тоглуулж байгаа. Тэр нь бүр ингээд бүр аймаг синематик болгоо хийсэн. Тэгээд борооны тусал мосл сэлмэн дээр унж байгаа тэр хэсгийн зураг хаалт бол зүгээр that one single scene better than зүгээр entire new mortal combat movie. Аймаг гоё хэлж байна. Тэгээд яг тэр нэг харуулж байгаа үнц хүмүүс зүгээр бүр үнэхээр тэр бол үнэхээр бишрмэр хэсэг. Тэгээ хамгийн аймаг тэр хоёр бодлороо тололцсон байдаг тийм тэр нь шилж байгаа тийм шийдэл аймаг гоё байгаад амьсгаа таарч маар тийм би нэг шахтар мундаг тоглолтуулдаг гэхдээ шахтар тоглолтдог хүмүүс чинь тэгдэм юм шүү ингээд 4-5 хөдөлгөөний цаана ингээд нүдлийн цаана ингээд алдцаад байдаг юм шүү тийм би мэдэхгүй л зөв тийм л юм шиг байлаа шүү дээ ер нь тэгдэг 12 нүдэл гэж ярьж байлаа тийм докюментрууд дэрн оо сая юм дэр би нэмэж нэмжилж болох уу сая хин датк дийлний хилдэг сцен дэр яасан нэмэж хэлэхэд яг оо жан юм ахгүй мэн оо юу юм блэ штэ кросово нэрлэгч ингээд амар шүттсэн байлээ л тэ тэрний кинондаас ингээд гоё сценүүд нь бас оруулсан гэж хэлээ яг тэр өөр оо энэ өөр хэро кинон дээр яг тэр тулж байгаа сэнтэр усны тусал штэ дээдлийн дээвэр тэд нар чи яг тэр кросовын кинон дээр гардаг сцент давтагддсан байлээ маш гоё тэ тэндээс хамгийн гоё лайн нэг хөгжимч хат л та бидний төлөө дахиад нэг тоглоод өгөөч гэдэг нь цаа тэр амар гоё лайн тэ тэр чинь нөгөө нэг яг тэр мууд нэг юу тааруулж өгдөг тэ тэр зүгээр нэг гоё тааруулж өгдөг. Юу гэдэг туланд нь тааруулж өгдөг. Тийм айд юм. Тэр үгэл амар гоё санагдчихсан. Тийм санагддаг. За зураглал. За зураглал. За зураглалууд бол ингээ ойлгомжтой. Дийлийнх нь гоё гоё юм ярьчлаа. Бас нэг онцлж хэлэх юмнууд нь тэр ном сумыг хөлөөрө харагдаг нэг тэр юуг найруулгыг шийдэж оруулсан. Одоо тэр нөгөө цэргүүд нь гадна нөгөө нэг юу нэг зүйлүүд тэр. Тэр өөрөө бас амар тийм түүхийн юуг айгуу судлаад ингээд бас тэр бас яг өмнө бодит байсан байлээ. Тэр айгүй надад таалагдсан. Тэрийг тэр шийдлийг оруулж гүсэн.
тэр бол харваачтай юу гэх юм. Тэгээ тэр нь өөрөө цаашаа ингээ зүгтгдөө яваа. Чин усын тэр харваачд болоод бас л бүр үнэхээр л амар байсан юм байлээ. Тэгээд чи яагаад амар байсныг тэн дээр ингээ харваачж байгаа юм бэ? Бүгд гараараа харваад амар шүү дээ. Хөл орж ирээд бүр тулгадаг гэдэг юм ийм тий. Бүх төрлийн харваадны хэрэгсэл байгаа юм тий. За тэгвэл за зураг. А тэгвэл бас нэг онцлж хэлэх нэг юм яа бас нэг хэлэх гээдсэн байхгүй. Тэр нэг өвгүй ингээ ном сум аргаж яхад ингээл нэг сумнууд орж ирэл ингээд тэр нэг оюутнууд хэм шамнартаа тий. Буцаа сууцгаа. Одоо та нар энэ охиг тий юг мэдэх болно гэ. Буцаа суулгаа тэгээ ай яваад тэгээ сумнуудын тэр шүг орж ирж байгаа тий зарим нь оногдоо гэж тэр сэн нь ол зүгээр л зүгээр гайх юм шиг энэ хариултыг л үсээд байсан. А тэгвэл дараагийн юм нь яг уу акшныг нь ярил л да. Яг уу тэгээ би акшнаас нь ер нь жоохон өөр тийш явуулах гэдэг нь уу гэнэ. За гэхдээ акшныг нь ярихгүй бол болохгүй байна. Ер нь акшн нь ямар бай? Ямар хэсэг нь онцлог санагдав? Юу нь гоё таалагдав? Ер нь акшныг нь талаас би л очих юм чи. Надад акшныг найруулагчийн шийдэл одоо тэр нэг өнгөтэй хослуулж хийгээд байгаа. Тэр дээ тээ өнгөний контрастуудтай хийгээд байгаа л амар таалагдсан. Энэ за элемент бол ойлгомжтой, тэр бол гайхалтай. Гэхдээ дээрэс нь өнгө тэр бүгдийг ингэж тус тус нь шигтгэж өгөөд байгаа. Тэр нь бол акшн гэхээс илүү өрнөл нь. За. Миний хувьд бол зүгээр сая үзэж байхад бол нэг тийм яг тийм үүшэ жанр гэх юм бүр ингэж тийм дефайнд хийж гарч ирсэн кино. Тодорхой байна. Яг өмнө бас өмнө юунууд байсан. Мундаг кинонууд байсан. Гэхдээ энэ болохоор бүр ингэж бүр том ингээм скопор бүр оорал төвшөнд ингээд тарвад ирсэнс би ямар гоё синематик класаа тэгээд тэр ашиглаж байгаа мошн капчер гэдэг нь слоу мошн гэдэг нь бас яг би яг бүр илт амар удаан биш яа тэрхүү хооронд ашиглаж байгаа гэсэн үг бол үнэхээр гоё юм. Батэр акшн хэсгийн одоо тулантайс яг мэдээж хэрэг агаар дэрнэс юм шиг гарчлаа л да. Тэгвэл тэр нь бол маш гоё нүү давсын амар гоё таарсан хоо шиг санагдсан. Илүүчгүй дотоочгүй. Тэр дээр нэмээд тэнд дэр салхиг маш их оруулж өгч байгаа. Хувцсан салхинд тийж байгаа. Салхиг бол акшн дэр маш гоё зөгцсөн. Салхиг болон слоу мошныг тунгийг үнэхээр гоё тааруулсан. За тэгэл бол. Би бүр яг яах мэдээж зөндөө кино бол тэгдгэлтэй бид нар ингээд шүтээд яаж хийсэн бол гэсэн зөндөө л байдаг. Гэхдээ хэрүү дээр фигүр тэгж бодож салахгүй бас бүр ингээд акшн дэр том тулаантай эсвэл тэр зураглалуу тэр нөгөө сүүл нөгөө хинийг сайнч нөөг одоо оршуулж байгаа ч юм уу те нэг ингээ харамсаа зогсож байгаа тэрэн дээр нь нэмлэс ирээ тэр хоёр ингээ нугар дээр тулдаг гэсэн яаж хийсэн юм бэ бүр ингээ яг мэдээж behind the scenes-ийг үзэж болно л да гэхдээ зүгээр үзэж байгаа тэр мэдрэмжийг авах ёстой байгаа байхгүй те усан доор мороос гэлтэр усан дээр гүйж байгааг нь авч мавцсан те ямар амар гайхалтай бүр ингээ яг мэдээж wire mair байгалах гэхдээ утас мутс те гэхдээ тэр хамаагүй байхгүй тэр мэдрэмжийг өгч ийн гэдэг тэр төслийг өгч ийн гэдэг те гой юм нь яг тэр тулаан гэдэг нь ихэх тулаанууд нь айгүй саунд эффект ихтэй. Яг нөгөө нэг зэвсэгнүүд нь ингээд туйлдж байгаа, цохилдж байгаа тий. Ингээд нөгөө нэг хоолоо дуу хоолоо гарч ингээд нөгөө voice over айгүй хийцэнтэй орилж морилж байгаа. Зэвсгийн хүч хараж байгаа. Тийч хаад яг тий хэцэг юм шиг. Тэр тулаан чимээг واخхой. Тэр тулаан ингээд юм аятай, намуухан аятай. Тэгээд ус нь их дуурдаг яг ингээд. Ус руу нөгөө нэг сэлмэд дүүрэл ирч аваад буцаал гард. Тэгээл ус нь дүүрэл буцаж яг тэр ус нь дуурна. Тэгэд юу дугарна яг юм аюу илүү ч тоо юм сүртэй юм нэг юм албаар нь хэтрүүлсэн юм байхгүй ягаад тэгэхээр тэр үед яг тэр цаг мөч хүртэл кино явсан шалтгаан бид нар ингээд тэр дүрүүд юу их туулсан юу ямар шалтгаантай юу гэсэн мэдсэн байгаа учраас тэр акшн эпик юм ямар чухал шулж байгаа байхгүй тэр хоёрын юу тулж байгаа яагаад тулж байгаа тэр одоо мэдрэмжэл чухал учраас цэвэр мэдрүүлэх гэж хийсэн тэр юм яг тэр сүүлийн тулаан бол тэр үнэхээр гахалтай байсан тэр тулаан яг мэдээж бүгд гоё гэхдээ яг онцлох нь аа гэх юм бол санал нэг. За, акшн тулаан дээр дутуу өгсөн зүйл байна уу? Ер нь дурдмаар байгаа зүйл байна. Байхгүй. За, өөртөө байхгүй юм аа. За, тэгвэл би яагаад акшн салах гэдэг юм гэхээр бас нэг ийм сул тал байдаг л да. Hero, за, тэгээ House of Dragon Daggers, одоо юу гэдэг нь Curse of the Golden Flower, Crouching Tiger, Hidden Dragon. Энэ олон мундаг кинодыг бид нар гэдэг нь яг бид үүрэг шүү дээ. Ер нь зүгээр одоо нийгэм кино сурлагч сонирхчтай байхаар тулааны л яриад байдаг. Үүшагийн л яриад байдаг тийм. Гэхдээ энэ кино агуулга гахалтай. Өрнөл, дүрийн дүү өрнөл, шалтгаанууд нь зохиолно. Тэрийг нь илүү ярмаар байна л да. Би бас яа тэгж бодоод байна. Тийм учраас акшн ярьж чад гой дутуу үлдээхгүй мэдээж ярих хэрэгтэй. А тэгчээ тэмдлүүн орё гэж бодоод. За зохиол ямар санагдав? Чингүрний хаан, Чингүрэн бол 7 гүрний 1
За нөгөө зургаатайгаа нийлүүлчтэй 7 гүрнийг нийлүүлж одоо хятадыг те ер нь бол нэгтгэх гэж байна шүү дээ. Манай биднийхээр болоод их Монгол гүрний байгуулах гэдэг шүү дээ. За чин гүрнийг нийлүүлэх гэдэг. За тэрж хагаад нөгөө зургаахаа нэг Java гүрний одоо хогсон хүмүүсийн хүүхдүүд хогсон хүмүүсэл хүүхдүүд л байгаа шүү дээ. Одоо 3-4. За тэгээ бүгдээрээ л ингээд нөгөө нэг одоо Java гүрний ч юм уу эсвэл нөгөө гүрнүүдийнх нь одоо хохирсан те хүмүүсийн хүүхдүүд хохирсан хүмүүсийн дүрүүд байгаа даа. Тийм ч учраас хоорондоо ямар нэг сонирхолтой нөхцөл байдлаар нийлж одоо чин гүрний хааныг алах гэж байгаа. За тэр алах одоо бүр зориглог тавьж 10 жил амьдралаа тэрэнд зориулж бэлдсэн нэмэлс те. Одоо Jetling дүр. За тэгээ эцнийг. За би зүгээр яхад товчт нь плотын тайлбарлаж байгаа. За энэ зохиол энэ дүрүүд хоорондоо төстэй юм чи. Нөө нэг нэмэлс чин а хэлхтээ бол шал өөр зүйлээр анх эхэлж хэлдэг ч гэдэг нь тэднийг би алаад өгсөн тэгээ ингээд шагнал авах гэж байгаа юм шиг. А тэгсэн чинь твист нь үгүй болж дараа. Хаа. За энэ бүхэн. Төрөл зохиол дөрөв хөгжүүлэлт энэ бүхэн талаас нь ямар санагдав? Тэрийг ярьцгаая. За. Зүгээр яг ингээд яг эхлээд яг ингээд гурван стори зэрэг өрнөж байгаа. Зүгээр миний ажилласнаар. Яг тэг ихний стори нь болохоор хаанал прогресс хийж очих стори байгаа. IT-аа тэгэл тэрний зүгээр агуулх нь юу юм бэ гэхээр тэгэхээр тийм ялч нэг тийм амар тийм яруу найраг илүүхтэй тийм одоо драматик юм илүүхтэй тийм одоо this is one of the legend гэж байсан шүү дээ нэг тийм их хэсэгт нь домок яг тийм домок талаас нь илүү харуулсан хамгийн хэтрүүлэгтэй хэсэг нь байсан санагдчихээн одоо тэр хаанлуу очихын тулд тэгэхээр нөгөө нэг ассасинуудын алж өгч байгаа даа дискаяг алаал тийм нөгөө хоёрыг хооронд нь яах одоо я саяат ч их юм хооронд нь тултуулдаа тийм тэрний ID нь болохоор юу байсан бэ гэхээр нөгөө нэг тэр яг тэр хаанд ингээд тийм яг тийм болсон процессыг үнийм шиг санагдуулчихсан. Тэгээд одоо нэг одоо хааны төрүүлж байгаа нэг тийм кост дээр ч юм уу тэр мөрийн ингээс юу замаас арчиачихсан. Тэгээд хэрэгтэй мөд нь устгасан болохоор. Тэнгүүд яг хоёр дахь плот нь яаж орж ирсэн мэхээр хааны өнцгөөс тэр плотыг ингээд судалж байгаа хэрэг хаан өөрөө. За энэ нэг ингэж ирсэн юм байна. Тийм яг ярьж байгаа юм бол жоохон худлаа тал руу байна гэсэн ингээд процесс хийгээд. Тэгээд тэрний бас ялгаа нь гарч ирсэн л аа өнгөний ялгаар харуулсан байлээ. Хувцас хэсэг бол амар тийм улаан, тийм шармаар тийм амар ялч нэг тийм ам дэмцэн яриа шиг нэг тийм амар гоо нэг тийм стори байгаа зү. Баймгод хааны өнцгөөс болоод юм уу бүх юм цэнхэр болоод эхэлсэн. Тэнгүүд яг ихний стори нэг жоохон тийм илүү давс ихтэй, хэтрүүлэгтэй худлаа болоод эхэлсэн. Гот хааны өнцгөөс болонгод ийм юм болсон байна гэдэг цэхэр өнгөтэй болоод ирчихэж байгаа. Тэгвэл 3 дахь плот орж ирэнгүүт яг ингээ акшл босон юм уу гэдэг. Тэр нь болохоор ямар нэг юм өнгө байхгүй. Яг бүх юм жинхнэр тэр хэсгийн хийцүүд бол амар гоо санагдсан. Тэгээд өнгөөр ингээд яг плотыг ингээд яг ангилж байгаа тэр агуулга бол амар их таалагдсан. Дөрүүд. Дөрүүдийн хувьд бол бүгд ямар нэгэн тодорхой хэмжээний зорилготой. Тэгээд тэрэндээ ингээд хүрэх шалтгаантай. Тэгээд тэрийг харуулж байгаа бас хүл явж бас амар гоё. Тийм. Яг дөрүүдийн яг ингээ агуулгын хувьд болохоор яг ихний стори зүгээр ингээ амар гоё тийм өөр драматик байгаа мөртлөө надад нэг тийм нөгөө худлаа болчихж байгаа юм шиг санагдсан. Тэгвэл хоёр дахь стори хааны өнцгөөс ороод ирэнгүүт бас худлаа болчихсон. Тэгвэл гурав дахь стори орж ирэнгүүт яг тэр хаан лоб юу ингээ очих ID-аа нэг тийм нэр бүр ингээ бод тэр гарч. Яг хоёр тал нийлээд яг бодит юм нь гарч ирсэн. Тийм ингээ бодит юм гарч ирсэн. Тэнгүүд тэндээс ингээ дөрүүдийн яг ингээ акшн зорилгоуд нь гарч эхэлж байгаа. Тэгээд яг тэр зорилгоуд дээр хүрэх арга зам нь ингээ тал талтай өөр бол Энэ болохоор ингээм амар peace болцсон тийм. Одоо broken sword-ын дээр ингээм peace болцсон ингээд одоо миний telegraph болохоор надад ийм юм өгж байгаагүй ээ. Тийм бишээ. Ингээд тэндээс ингээд бас юм авцсан. Тэнгүүд л яг тэр ингээм амар тийм Java овгийн нэг тийм амар юм дээ охин байсан шүү дээ. Жанжны охин. Жанжны охин. Тэр нь болохоор угсаа тийм биш. Би чамтай санал нэг биш байгаа. Тэгээд хуулийн ямар ч хамт хүн тодорхой. Тэгээд би энэ чамтай санал нийлэхгүйгээ тэр ID-гаа гаргаж ирээд юу хийх гэж байгаа. Name list хийж байгаа. Тэнгүүд нэмлэлс нэмлсэн стори тэндээс бас өөр болж эхэлж байгаа. Тийм. Тэрний ID ID ингээд хоорондын тийм уялдаа холбоо агуулга бол үнэхээр биш хэрэгсэн. Тэр нэг сторид хүрч байгаа тэр үйл явц бол үнэхээр биш хэрэгсэн. За Баатар. За энэ ч одоо хятадын хамт эмцэн эртний яриас ихний цохол нь одоо 20 дугаар зуун үед бичигдсэн гэж байгаас 228 дугаар гэдэг ч одоо юу гэсэн үг юм бэ? 20 дугаар зуун л гэх байх таар. Тэр үед бичигдээд гэдэг чинь бичигдгээс өмнө бас нэлээдэн жил юм үйл явдал болсон баг. Тэгээ одоо ингээд чи айгүйх домог цохол болдгийл юм байна л да. Тэгж хөрвж жагаад энэ кинонд хөрвүүлж одоо манай ахгүй одоо алдарт зам юм ахгүй бас өөрөөрөө бас найруулсан л байх л да. Скрипт нь жоохон өөрчиж. Би зүгээр үдэ хамгийн түрүүнд юу гэж бодсон бэ гэхэлэр яг юу гэдэг юм Монгол дээр орчуулсан юм яг
Текст нь уран зохиол хэлбэр нь уншвал ямар гоё болохсан байл гэж үзсэн. Тэр нэг модны навчс унжаа тэр үзэгдлийг бичгээр яаж гаргасан бол гэж бүр ингэж уншмаар амар тийм гоё санагдсан. Салхи тэр хамтдаа нэг нэгэд үрлээ, сарны шүнд юу гэдэг тийм. Тэр үгээр яаж илэрхийлсэн бол гэдэг бүр хармаар санагдсан. Тэрийг дүрсээр ингэж гоё харуулж байгаа юм чинь. Өмнө бүр тансаг байх гэж бодсон. Зохиолөө. За тэгээд дөрүүд гэж ярих юм бол нэг нь эмхтэн нь бол ягаад ч ойлгохгүй эсвргүцээр байгаа л тэгэл бурхан болж энэ хөрний. А тэгтээ нөгөө эрэгтэн нь бол амар сайн ухаарсан биш тэр одоо юу гэдэг юм гээрс эхэлдэг шүү. Зүгээр нэг хичнээн чи хүнд дургу өшөөтэй байсан ч гэсэн те том зорилгоо төлөө тэрийг хойш нь тавиа гэдэг бол мангар гоё харуулсан. Маш гоё харуулсан буюу Азийн зохиолч юу нэг хүнийг ухаарлахгүй яваад байдсан шүү те. Бүхэлдээ бол нэг тим гоё санагдаж байгаа. Эхлээл дагаалгаа үдчихсэн сүүл рүү оо нэр тийм шин. Том зургийг хараад хүмүүс их ингэдэг эн жижиг том зорилттой энэ жижиг чөл угаасаа золиослох юм байна гэдгийг одоо харуулсан цохойлон болов гэж над тэгж бууж байна. За дөрүүдийн талаар бол нэлээд ярьцсан учраас би нөгөө найруулагчийн өнцгөөс бас нэг жоохон юм ярьчих гэж байна. Асуулт нь дээрээс уу? Аа тий асуулт. За дөрүүд бол асуулт нь дөрүүд биш шүү дээ. Цохойл тий. Цохойл өрнөл тий үйл явдал ямар санагдав? Найруулга тий. Тэгээ юу нь бол тэн дээр бол ихэнх ихэнх хоёр тал бол өнгө ичлээ. Тэгээ оо нэг юм нэммээргүй байна. За зүгээр найруулга талаас нэг юм бол яг хаа жан эмч нь хятадын одоо 4-5 дахь тий 5 дахь үеийн найруулгач байгаа. А тэгээд одоо энэ нэг юм хийц талаас та бүхэн бас нэг хараад агараа ингээд жан эмгийн киноныг юм төлсөн. Ингээд нэг тий амьдрал дээр хизээч усан дээр гүөхгүй л байхгүй тий ингээд нэсээ энийг ингээд яг үзэж байгаа үзэгчдэд ийж эвлүүлж чаддаг. Энүүгээрөө өөрөө бас нэг бест найруулгач байгаа тоххой. Яагаад гэвэл жоох худлааш, паналтааш гэж хинч хэлэхгүй, яг л тэр зохиолынх нь үйл явдал, яг л тэр юм руу ингээ өөрөө хөтлөөд орж та. Тэр хөтлөж оруулж байгаа гол юм нь юу вэ? Нэгдүгürt ая байгаад байна. Одоо найруулгачийнх нь өөрийнх нь одоо барьж байгаа юм. Аяар за тэр кадрын зураглалаар аа тэгээд тэр одоо техникийн элементүүд дээр энэ бүгдийг эвлүүлж оруулаад байна. А жан эмогийн хэрэгс өмнөх одоо найруулсан кинонууд нь бол яг юм нэг туйлс юм тулаанч юмнууд нь бол багта тийм кинонууд хийгээгүй. Яг инженеэс эхлээд өөрийнх нь одоо ар араасаа гаргаж байгаа үйлдвэрлэн гаргасан кинонууд нэг энэ юугээ чиглэлээр барьцсан байгаа даа. Энэс өмнө House of Flying Daggers гэж хийжсэн юм шиг үүшээ жанр гэж хэлсэн. Угүй яг юм туйлс юм гэдэг байхгүй. Тийм ер нь бол юм тэр талаас нь би яриад байгаа болохгүй тийм. За хоёрдугаарт гэх юм бол яг үндэ яг ийм кино яг хятад л хийн. Яг үндэ бол дорны үнэл хийж чадна. Тэгээ дорны үнэл хий. Хизээч одоо Америк хүн болвол эсвэл бол өөр одоо Канад ч юм уу найруулгач хийхгүй. Тэгэхээр энэ талаа бол бид нар Азиуд бид нар бол бариад энэ хэм бол илүү бас нэг амжилтанд хүрэх бас нэг гарц юм болов уу гэж зүгээр найруулгач нэрэгжил эзэмссэн хүний хувьд зүгээр тэгж бодож байгаа гэж шүү. За тэгээд юу Яг кинон дээр бас ажиллаж байхад нэг тийм харамсан арт дүр бол Жанзыгийн дүр байсан. Тий. Тэгээ ялч нэг тий тэр юм их ингээд амьдралынхаа турш ингээд харж юм ингээд юу бид тээж юм нэг тэгээ ганцаараа бас залуу тэгээд тэрийг бодохоорсаа амар харамсалтай байсан. Тий нэг тий Жанзыгийн дүртэй холбоотой санаандгүй инээдтэй юмнууд байсан л да. Киноных нь хийцэн албаа инээдтэй бол биш. Гэтэл зүгээр нэг тийм тухайн сценүүд нь тэгээд үйл явц болоод байгаа үйл явдлын бодлоо санаандгүй инээдтэй нэ юу их манай хүн Мастер та үнэхээр ингэ сэтгэлтэй. Тэгэхээр романтик биш. Тэр чинь нэг нэмлэс романтик юм шиг ярьж өгдөө шүү дээ. Хаан гэсэн чинь тэр нь худлаа. Тэр чинь тийм байгаагүй. Маш зүгээр ингэ нэг багш шав тий. Тэгээд шав багшаа үнэхээр шүтдэг, маш их хүндэлдэг тий. Тэгээс өөрөө мундаг ч гэсэн тулаанч тий. Сурсан. Гэхдээ нөгөө нэмлэс яаж юу ч биш. Нөгөө фэнс нөгөө хажууд юу ч биш тий. Үнэхээр уурлаад уурлаад үргэлжлээд ингэ нөгөө барахгүй байгаахгүй тий. Нөгөөд нь ингэ чи хүсэж байгаа л бич хангалаа. Тэ фланс нөөд гэдэг чинь нэг тулаан дээр тий. Тэгээд тэгсэн чинь дараа нь ингээм амин орлогсон чинь амин болгодог шүү дээ. Нэмлээс ингээд зүгээр нөө сэлмнийхаа юугаар цохоо. Тэ зүгээр ингээд болиоч шүү дээ. Хүчээр нь цохоо. Тэ амин болгочиход. Тэгээд зүгээр нэг тийм санаандгүй энэтэй юугаар хөргөөд бүр яаж чадахгүй нөө амар хүчтэй маш одоо чадварлаг бүр ингээд тийм хүмүүсээ хажилт байгаадаг болоо тэрний ингээд хажилт нь яаж чаддаг. Тэр зүгээр нэг тийм чинь санаандгүй энэтэй. Эсвэл муу зуу гэж байгаа юм биш үү? Санаандгүй. Тэ нэг тийм дүрслэлээд тийм нэг өндөр хүн ингээд
байхад нөө жоох үгд хүрхгүй гарна зүгээр толгоон дэр нэгээ байсан. Тэр шиг тийм төсөөлөл байж байгаа байхгүй. Тэр шиг байхгүй. Хөөх юм тийчээд нөгөө хэд нь хитрхээ бүр ингээ өөрөөс нь хит өөр левел. Тийм өөр бүр шал өөр левелд болоод хөөх юм тий. Тэрэн зүгээр яг санаандгүй байна. Тийм яг тэр 2002 оны кино штэ. Зүгээр яг тэр үед нөгөө жүжигчтэйхэн зүгээр юугаар ингээ карьерийн карьерийнхаа юугаар хагуулахаар авч үзэхэд бол нөгөө гур нь бол бүр ингээ том нөхөр гараад. Тийм Жанзи залуу хүн байсан. Гарч ирж исэн. Доны энэ гэсэн нэг тиймэрхүү байгаа. Тийм Доны энэ Жанзи хоёр хажууд нь хамаагүй залуу дөрөөд байгаа байхгүй тийм. Одоо байсан бол бас өөр л. Тийм одоо бол мэдээж Жанзи арай жоохон шиг нөгөө нэг Flying Snow-ийн level-ийн дүр төрх шүү дээ. Тийм жүүлж мөгжөл. Тийм. Тийм. Гэтэ өмнө нь бол хиний кинон ч нөгөө нэг нөгөө гэртэй харах замд бол тохиолдсон байсан шүү дээ. Тэр чинь сүулт баха. Энийн сүулт гарсан гэсэн санаа. Гэртэй харах зам гэдэг нь юу юм бол? Гэртэй харах зам. Тийм тосгоны кино байхгүй юу? Тосгоны кино. Тосгоны залуу гэсэн хоёр. 98 Тийм 98. Өмнө юм уу? Загнад байдгүй л андуурсан юм. Тэр дэд бас сонгодог юм аа та. Цохолно. Бүсэн бүгэ чигтэн драма. Чигтэн драма нэр романс шүү дээ. Тэгээ надад зүрхснээс юу их гой санагдсан л да. Яг ингээд нэг бүгд нэг дээвэр дор дээвэр жоох нэг ов ондер хевен гэд тэрнээс яг асуудал нь юу вэ гэхээр хааныг нь тэр чигээр зөвдөгч байгаа та биш. Санаа нь юу гэхээр хааныг алчих юм бол долоон дор хаос болох гэдэг байхгүй. Power vacuum гэж ярьдаг шүү дээ. А их мэдл том хүчний орон зай гарчин тэгээ бүр том хаотик болох гэдэг. Тэр 7 гүрний бүр утга алдсан юм болох гэдэг. Түнсвч нэг хааны зүв гэдэг байгаа шүү дээ. Чин хүмүүс алж ийн хяд чин тэрний хүмүүсийн одоо хохирсон хүмүүсийн дүрүүд байгаа дээ шүү дээ. Тэгэхээр зөвдөө биш зүгээр нэг юмны золиос нөгөө юмны золиос л байгаа байхгүй. Тэгээ аль нь том золиос вэ гэдэг асуудал яригдаж байгаа. Ер нь бол тэгээд хамгийн гоё юм нь юу гэхээр одоо нэмэлт сурж ирж байгаа юм ихээр яг хэний айдиа бол Broken Sword-ийн айдиа бол All Under Heaven тий. А тэгээд гол өгсөн айд тэрнээсээ гадна айдиа нь болохоор хааны ялхамлт хийсэн сайнх юм. А тэрнээс тэгтээ нэмэлт нэмсэн юм нь юу байсан бэ гэхээр тэгэхээр зүрүүлээд үүр хариуцлагатай болгож байгаа хгүй. Алахгүй байх нь зөвхөн бүгд нэг юм аа биш. Тэрнээсээ гадна чин гүрний хаан авинь энэ бүхнийг туулаад өмнө нь тэр хоёр алах гэж ирж оролдоод болоод яваад тэгээд дараа нь дахиад нэмэлт ирээд алах гэж оролдоод болоод явсны эцэс тэр бүхэн юу ухарч байгаа юм хүн асар том үр хариуцлагатай болчих واخ. Нөө нэг том юм нь юусэн нөө нэг төгсөл нь текст нь гардаг шүү дээ. Миний хүн дэлхийг эзлэн гэж ярьдаг. Тэгээ эхэндээ те ингээд 6 гүрнээр би зогсохгүй. Тэгээ бүгдийг нэгтгэх нь тэр бол бас нэг их мэдэл хүчний нэг юм бас нэг цангасан юм байгаад шүү дээ. Тэ тэгсэн чинь тэрний дараа яасан юм гэхээр тэр биш юм байна. Тэ нэгтгэж ив нэгдэлтэй тогтсон байдлыг үүсгэх хэрэгтэй юм байна гэхэд 6 гүрнтэйгээ нийт 7 гүрнээ нэгтгэж 5 гүрнээ байгуулчаад цогцолцсон. Тэгээ тэрүүгээрээ л дууссан. Цаашаагаа явах шаардлага байгаагүй тий. Тэрийг ухаарсан багх. Тэгэхээр яг нэмлэсийн хамгийн том хэсэг юм нь болол хариуцлага ойлгуулсан. Тэгээ 5 гүрний хаан бол ямар амар ухаа яг энэ дүр дээр шүү дээ. Амьдрал дээр одоо юм мэдгүй зүгээр ям мундаг багийн байсан бол нийлүүлсэн байгаа ер нь бас. Тэгээд мань хүн ухаарч байгаа. Анхнаас ухаан дүрийг харуулсан. Тэгээ дээрэс нь нэмлэсийнхээ дараа яг тэрийг ухаарч яг тэрүүгээр нь болгосон багхгүй. Тэр нь бол бас айгүй гоё юм. Яг нөгөө нэг Баатарагийн төрөний хилдэг шин байхгүй. Яг нөгөө нэг надтай адилхан миний хамгийн том өрсөлдөгч, миний хамгийн том дайсан миний зүйлийг, миний гацсан миний хараад байгаа зүйлийг харсан тий. Миний хэдэн зуун доор тушаалыг сонсож байгаа юм мэдгүй байхад тэр харсан байна гэд нөлөөс тусаадаг. Яг тэрнээс ухаарлан цаашаа явсан баг. Зүгээр яг үнцэн сторын зүгээр ингээд зүүм авах тийгээр тарахад зүгээр яг агуулгын үед ингээд чин гүр ингээд амар том гүрэн байгаа даа. Тэнгээд жаавг нэг жижиг гоог ингээд зүгээр тэр ингээд культурлын алга болох гэдэг юм шиг том гүрний нөлөөнд орох гэдэг алга болоод байгаа юм шиг мөртлөө. Тэгээ одоо Plains Snow-ийн үр чинь нөгөө нэг зорилго нь улаан туг хийсгэх байгаад байгаа шүү дээ. Тэгээд тэрийн шаардлага болоо гараад ирсэн зүгээр гэж бурууч шамжиж магадгүй зүгээр ингээд Assassin's Creed-ийг болхаалаа тоглож байгаа нэг Viking-чууд гарч байгаа шүү дээ. Тэгээд тэрний idea чинь нөгөө нэг ингээд газар нутгаа тэлэх гээд англиг зорж байгаа шүү. Зорж байгаа. Тэнгүүд яг ингээд англид ирсэн чинь англичууд өөрсдөө ингээд хоорондоо асуудалтай байна. Beast-ийг салцсан. Тэгээд Oxby юм уу гэдэг Yorkshire маягийг салцсан. Тэнгүүд тэндэрээс ингээд нэг нөхөр орж ирчээд ингээд техниклийн ингээд эзлэм төрөнгөлөг гээд ингээд бүгдийг нэгтгэх гээд байх оронгууд англичууд ингээд хоорондоо тодорхой хэмжээнд ярилцж байгаа тедэрэг ингээд цогцоолаа тэгээ хоорондоо нэгдээд тэнгүүд тэр нэгдэж байгаа хугацаанд нь вакуумчуд өөрсдөө тэр квалтерт нь ороод уусцсан тэндээс ингээд эргэтийн нүд авцсан байхгүй бол юу энэ тэр нэгдэх зорилго болох нь байхгүй амар тийм хьюмэн болоод гадааж яриа тийм хьюмэн болоод гараад ирсэн зүгээр яг тэр айдиаг яа зүгээр энэ киноноос л ажигласан их та тийм тэр растиг ярьсан дэр нэмэлхэд бол яг санал нэгжин тэд эцээцд бол тэр алуурчд биш тий чингүрний хааныг алаад нэмэргүү а энэ иннес урд повертон гарч ирээд тэр нэгтгэж чадхгүй гэж олон харсан байгаа хөөе. Тэр л ингээл бүх юм эцэст нь пат. Тэгэл одоо алга бол үргэлжлэсээр л энэ. Гэтэ нэг хүн зогсоох зүгээр харахгүй. Тэгэхээр энэ юм бай. Би эдийн өстөж гисэн. Том зөриглөнд л жижиг чулууг юу яадаг гэдэг чинь тэр л байгаа хөөе. Тэгээд одоо нөгөө нэг
нэмэлсийн шийдэж байгаа шийдвэр байгаа тий одоо гүрний бүтэн одоо им эвнээ ярамтал тий энэ нь бол чухал тий өвшө авах өвшө онцгоос за тэр бол мань хүн ийм шийдвэрт хүрч байна а хиний хувьд болохоор брокерс ордын хувьд болохоор амар тайван амар тайвлын амар тайван байдал тий инх тайвнаас гадна өөрийнх нь сайнс нууда байгаа хайр өөрийнх нь амьдрал илүү чухал ороод байгаа байхгүй юу. Эцэст нь тэр хоёр хамт харих нь харин гэдэг нь одоо хамт байхыг л хэлж байгаа. Заавал нэг газар юм шүү дээ. Тэр нь илүү үнцэнтэй. Тэгээ тэр нь бас аюулгүй санагдсан. Тэгээ яг хуу хим жоохон харамсалтай тэр flying snow дээр тэрийг ингээд бүтэн ухаарч чадахгүй. Тэгээ хитрхи ингээд нөгөө юмда одоо өшөөндөө хонзондоо баригдсаар байгаад ухаарахгүй байсаар байгаад эцэст нь гэхдээ ядахтаа хэдийгээр тэрийг ухаараагүй ч гэсэн ядахтаа хинтээгээ одоо хамт одоо дуусж байгаа гэх юм үлдчихэж байгаа. Тэ брокерс орттой хамт үлдчихэж байгаа тэр нь бас гоё юм да. Тэгээд хэдүүлээ агуулга ярьлаа, сдэв тэ мэдээж метафор ярьлаа. За тэгвэл цэвэр одоо юунууд нь ямар байсан бэ? Яг одоо төсөл гэдэг нь яг гоё зурглаасаа гадна зүгээр нэг би ингэж яхад л одоо стил гэхэд байна л да. Стил нь ямар байсан гэж асуух гээд байна л да. Төслөөс ялгарч ойлгож байна уу? Одоо би стил би жишээ авъя тэ. Стил гэдэг нь өнгөд нөгөөх юм. Donny and Sky Jetli-гийн нэмэлт хоёр толж ах хуйлаа нүдэ анаад хөгжим сонсоо мэдэрчээд ч тийм толгоонд энэ тулаан нь явагдчихдаг. Тэр хийц тэр тулааны стил бүр надад гайхалтай санагдаж байгаа байхгүй. Яг зөв хөгжимтэйгөө нийлээд, production тага нийлээд, тэр narrative найруулга нь тийм сэтгэл хөдлөл бүх юм нь нийлээг сонголтой санагдаж байна. Тэрэн шиг яг стил талаас ямар сонголтой кино өөр тийм киноныхан стил ямар санагдаж байна. Яг ялгарч чадж байна асуулт ойлгомжтой. Ойлгомжтой, ойлгомжтой. Юу, яг бүх стилүүд яг нэг яг тулааныс үг дээр нэг нэгнээс ялгаатай айгүй нэг unique байж чадсан. Тийм. Бүгдийн нэг нэг та харилцсан адил биш яг тэр тухайн дүрийнхээ нэг тийм одоо яг тийм яг зоригтой тийм холбоотой үйл явцар тулаанууд өрнсөн юм болов уу санагдчихсан. Жишээ нь яг Flying Snow мөнөөр хоорондоо тулдаг хэсэг байгаа шүү. Тэн дээр ингээл аймар шаарн давч тийм намр момго болсон, намр өрнсөлт. Тэгэл навч хийс мэс чад тэр хэсгийн стил тулааны хий завуул бол аймар биш өрнсөн. Хийцний үед гэх юм бол одоо ойрын кадр дээр дандаа өргөн өнцгөр тэр хувцсыг амирж байгааг айгүйг харуулж тээ салхи холно салхи слоу мошник айгүйг холжээс ерөнхийдөө энэ тэр чигтээ бүх тулаан дээр ингэ жигдгэ ороо явцсан энэ хийц нь бол амир таалагдсан а хийц үүдвэл нэг энэ тэр яриад байгаа байх уу гэхдээ а кроссовын киноны тэр нэг жетл ингэ шатар бууж байгаа тойроо цэрэг үрэл дага явж штэ тээ тэр хэсэг энэ ч яг өөр тим кинод байдаг байхгүй бас нөгөө нэг шүттг үнээс ингэ авсан хэсэг нь харагдчихсан одоо тийм хүлэн дөө за Юу нөгөө төрөний хилтгэл нөгөө туйлсын тийм үлгэрлэл тиймэрхүү ямиг л хэлэх гээд хэлдэг. Энийг бол яг жан юм ол хийж чадна. Ер нь бол яг кинон дээрээ. Тэгээд кинон дээрээ яаж оруулж ийнэ гэдэг чинь өөрөө тэр нөгөө тулааны тэр элементүүдээр яг энэ туйлсын болгоод байгаа нь энэ өөр юу багхгүй. Одоо энэ тэр нөгөө хурц үнс. А яг зохиол дээр одоо ингэдэг ингэдэж штэ. Хэцүү байдаг багхгүй. Зохиол дээр ингээ айгуу гоо ингээ яруу найрагч тий уянгалцсан ямиг кадр болгож буулгахад одоо юу гэдэг намрын ямар навц ингэж ямар салхинд ингэж ингээд хаалгаар орж ирлээгүй л тэрийг кадрт болох юм зүгээр л навч ингээд хийж орж иж байгаа дүрсэл харагдах байхгүй тэгээд тэр намрын чухал навч хаалгаар орж ирж байгаа гэдгийг л жан юм аа туйсын хэлбэрээр нь бүр ингэж тэр метафоруудаар тэр аяа тэр нисч байгаа байдлаар тэгж үзүүлсэн. Тэг үлгэрийг кино болгодог бол яг хэр болох бах те яг нэг тийм тэгэд над сайн төвшөө ихтэй нэмэлт Жан юм санаагаал хэлж байгаа. Тэр зурглаач бол тэрийг амар гаргаж байгаа. Өргөн үнцгийг сонгож тэр нь. Тэр бол тэр зурглаач өөрийнх нь ажил л да. Зурглаач тэр хоёр уус нэгдчихэж яг чиний юу гаргаж ирж байгаа хөөс хэлж байгаа юм чинь. Кристофер Дойл гээд Дүү Кофен гэж бас нэрээр явдаг юм байна. Нөө Хонконг бас юутай эргэжлээ. Тэгэд мань хүн болохоор нөгөө Wong Kar-wai Love гэж байна шүү дээ. Chungking Express In the Mood for Love 2046 тэр гурван киног бас зураг авалт зурглаачаар нь ажилласан. Тийм. Ийм зурглаач юм байна. Тэгээ дээрэс нь бас сонирхолтой нөгөө би бас дараагийн сэдвээр товчхон сэдв болохоор хөгжим. Яг саунд дизайнаас гадна хөгжим, саунд дизайн галзуу. Тэгээ хөгжим. Scoring. Тэгээ scoring бол тан дүн гэж одоо би зүг дуудаж байгаа гэж найдад. Тан яг тийм энэ амар алдартай байхгүй тийм. Айгүй алдартай. Оскар зөндөө шагнал үрчсэн нөгөө Beijing Olympic хөгжмийг зохиож мөхөжсэн. За мань хүн бас Crouching Tiger Hidden Dragon хөгжим бичижсэн. За ийм хүн бол ажиллаж исэн байна. За тэгвэл дараагийн бас А боджоо юм ээ л да. Нэг товч асуулт асуучих хөгжим санд дэй сайнлаар товч асуулт. Аль өнгөтэй энэ чинь айгүй олон өнгөтэйс юм яваа. Аль өнгөтэйс энэ хамгийн гоё нь вэ? Зөвл өнгө. Тэр нэг хэсэг халтгүй байсан нөгөө яг тэр нэг ууша жанрын бүр нэг модон дээр нэг халт явуулчих хэсэг байсан шүү дээ. Тэнгүү нөгөө улаан юмнууд ингээд найрсаар гэж байгаа. Улаан өнгө л улаан нэг
хотны 2 3 секунд л хэсэг байхсан байна. Хальт модон дээр ингээд үйлдэл явж байгаа. Тэр хэсэг амар гоё байсан. Би яг бас улаан өнг. Улаан өнгтэй сэрэн. Тэр нөгөөд ингээд тэр ингээд нэг илсний юм дээр ингээд гараад ирсэн байдаг шүү дээ. Тэр тэр хэсэг л одоо бүр ингээд нүдэнд буугаад. Надад болохоор юу вэ? Аа сайн хин растикч гэдэг. Дээл нэлэг хизээлүг нэг өөр Траст ирсэн бай төвшөөсөө зүйлээ талцуулсан шиг хост ичих та. За уучлаарай. Тэр нөгөө нэг юу а намрын шар навчнууд улаан хувцастай зодолж байгаа төгсгөлт нь улаадаг. Навч нь улаадаг. Тэр аймагуу талхацсан. Улаан навч унаад. Вау. Тэр аймаг байсан хэвчээ. Надаа хамгийн талхацсан хэсэг нь яг бидэл бүгд бай дээр нөгөө нэг яг нөгөө анх Broken Sword Lines нөгөө ирээд ханыг алах гэж оролддог тэр ногоон байдаг шүү дээ. Ногоон хувцастай. Тэгээ нэг ногоон юуноо төгшөгч юм уу те ингээл нөө намирцэн. Тэгээ тэрийг бүгдээр ингээл нөө завчаал бүгд унж ирээл зогсоо. Йоо тэр гахалтайс. За тэгвэл sound хөгжим score sound design ямар санагдав тэр талаар. За тэр бол бүр ярих юм биш л дээ те. Оо үнэхээр гахалтай. Би одоо ядж чадахгүй бүр ингээд жигвчээ чангалж байгаа жигвчээр сонсож байна заахгүй. Бүр сумны чимээ энэ төр л үнэхээр гоё орчлыг 2002 оны кинохд ямар чанартай хийцэн бэ гэж би айгүй сонирм бодсон. Гэтэ чанартай л хийсэн байгаа л да. Бүр үнэхээр нь чанартайс. Яг үлд чинь зарим кино одоо сүүлийн кино үзэж хагаад зүрдэг байхгүй саунд дэр юм нь тавьцсан байхад сүүлд хоцорч. Ийм ажиглагддیں۔ Тэг тэр бол үнэхээр сайн юм л. Дээр нь скорын тэр нөхөний уламжлалт traditional хятадын тэр хөгжмүүдийг цогт бийт өчтэй те. Тэрийг нь экшн тэг ямар гоё хослуулав бай. Тэрэн гэхэд дүснээ катн орж ирж байгаа шүү тий. Ярих юмгүй. Зүгээр хөгжим дэвс. Ая хоёр ямар гоё зөгт. Зүгээр ая дэвсчээг байгаа байхгүй тий. Бодож баг дүрсээ харж байгаа за чи ингэж бичтэй баг тэгсэн юм шиг байгаа. Дүрсээ авчаад дараа нь ая зөгсөн юм баг тэг санагдаж байгаа. Нэг бүр нэг тийм үлгэр тоцл хинжээний тий тэр нөгөө хөгжим явж байгаа. Аян тэгээд нөгөө болд дилгцэн дээр болж байгаа үйл явдлыг бүр ингэж нэмж өргөж өгч байгаа байхгүй тий. Хөгжим дээр юм шиг бүр нэр болсон. Саунд дизайны талаар то саунд эффект саунд микс гэх юм да яг тэр хэсэг бол ингээд яг 20 жил болж байгаа кино гэхэд бол яг үнэхээр аутдейтэд бол болоогүй байсан. Хоцрогдоогүй. Хоцрогдоогүй гэсэн үг. Тэгтээ тэгээд юу оо юмэрчүүдээ нөгөө нэг тэр нэг хин скай нөгөө нэг юу тайгүй юусэн штэ. Жад тэний нөгөө нэг туйлсж байгаа тэр гарч байгаа ай май чимээ мимэг бол үнэхээр аймаг нарийн деталтай хийж чадсан байх. Тэгээ нөгөө нэг одоо хин Sky хин хоёрын тулдж байгаа хэсэг дээр нэмлэс хоёр тулдж байгаа хэсэг дээр ингээд борооны туслал байдаг шүү дээ. Тэгэхээр бороо туслан дээр нөгөө өвгөн юугаа хөгжмөө тоглоал тэг. Тэгээ тэр ингээд зөвхөн гоё сонсогдож харагтаасаа гадна тэр хоёр дүр тэрийг сонсоод байгаа байхгүй. Тэр нь бас амарч бол тэг өрнүүлж байгаа юм. Тэр хоёр дүр тэр хөгжмийг сонсоод байна. Тэр борооны туслал тэр хоёр дүрд сонсогдоод байгаа гэсэн юм давхар илэрхийлж байгаа нэг гоё байсан. Тэг ер нь бол нөгөө нэг би бас альбай эднэрийг ингэж нэг дурдж одоо хөтлөгчийн давуулаа ашиглаж тий. Тэгээ хөтлөгчийн давуулаа ашиглаж ингэж байгаа юм нь юу гэхээр харамсалтай нэг юм дитерх ярьчих гээд байдаг. Одоо энэ кино. Тэгээ яа альбай ингэж хэлсэн нь энэ кино ганцхан тулаан биш юм аа. Ганцхан үүшээ биш юм аа. Тэгээ бүр дөрвөн үгжил цохол диалог техникл хийц үнэхээр бүх талаас одоо оноо өгөх байх удахгүй тий. Үнэхээр гаралтай кино юм аа гэдгийг бол харуулсан гэж бодож байна. Тэгээд дилнес эхлээд юу вэ? Төсөл рүүгээ орё. За тэгээд эцэст нь базаа тэлхэд хэлэх юм юу вэ? Нэг ороод томдос хэлэх үг те. Хоёр үгэл те. А тэгээд оноо. За яг энэ бүтээл нь бол яг тийм үүшэ жанрыг илүү өөр төвшөнд илүү синематик төвшөнд дефайн хийж гарч ирсэн кино юм болов уу гэж үзэв. Тэгээд яг оноо гэвэл 10. Яа. За. А дараа нь энэ дараа хэсэг нөгөө нэг кино санал болгох хэсэг маань мэдээж байгаа шүү. За. За. Маш богинохтноор хэлхий гэх юм бол Жан Эмогийн кинон дундаас хамгийн философик кинон энэ болсон юм болов уу би л оо таарсан. Тэгээ хэлэх гэсэн санаа цаагуура бодогдуулах гэсэн юм уу гэхдээ а гэхдээ нөгөө нэг актер киног нь бол арай гүцэхгүй нөгөө дэлхийд өөрийн тамгалсан нөгөө нэг гэртэ харих замд тэр бол романс тий романс Азийн романс гэдэг Азийн титаник гэдэг бүр амар юу яцсан шүү дээ. Тэгэхээр би бол 9 оноо өгмөр бай. За. Оо би бол 10 оноо гэнэ үү? За. За тэгээд ягаад 10 оноо гэж нэхэхээр нэг хоёр бүлбэр хийлээ. Одоо би ч юм уу та ч юм уу энэ нэвтрүүлэг үзэж байгаа хин нэг ямар нэгэн шийдвэр гаргаж магадгүй тий. Тэгэд хажууд хүмүүс ч бүгд чи ямар тэнийг наа чи буруу гэж магадгүй. Гэтэ чиний шийдвэрийг цаг хугацаа чаарлах байхаа. Тэрийг энэ кино бол гоё үзэлж байгаа. Тий. Тэгээд би бас санал нэг юм. Тэгэд яг хуу
жан юм уу айгу олон төрлийн сонирхолтой кинонд хийх чадвартай урагдлалч цөм юм үүшээ хасаа гадна тэ үүшээг бол бүр мастер хийсэн шүү дээ. Тэгээс сүүлд үүшээрээ дахиж хэрэгжүүлсэн нь Shadow of кино гэсэн тэ Flowers of War гэх кино байгаа. А тийм болохоор тэгсэн мөртлөө тийм болохоос тэгсэн мөртлөө хиро энэ дундаа яг тийм онцгойж гарч ирдэг гэж надад бод. Яг оо Curse of the юу Crouching Tiger. Curse of the Golden Flower бас зүүн л дээ. Гэхдээ энэ бол тийм. Тэгээд тэг жанг юм уу хэрэл хэрэв гэлдэг чинь тийм яалчуд урддаг жоо. Тэгээд түрүүний дурдсан бүх шалтгаануудыг нийлүүлээ зүгээр төгс хийцдэг кино дээрсэн. Тэгээд практикал хийцэн юм уу сэтгэл хөдлөн зохиолн тэгээд одоо юунууд нь онцгой одоо хэтрүүлэгтэй зүйлүүд нүртэлдэг бүх жанр их өөрөө. Тэгээд тийм болохоор надад бол төгс кино гэж боддог. Миний ер нь юу гарэх хөвцгөө хаа миний Crouching Tiger, Hidden Dragon гэхдээ ер нь бол мундаг кино тэгээд би бол 9 гэж өгмөр байна. Ер нь бол тийм. Гэтэл сая зөвхөн Wusha дотор байсан нь зөв жан юм уу гэж дотор байсан. Юу н зөв нэг Crouching Tiger оно. Аа оно нь оно нь л яагаад эсвэл чинь ихэр зүгээр нэг тийм ийм одоо би түр өөр бас нөгөө нэг зарим нэг дугаарууд дээр бас зүгээр хүмүүс ярьжсэн нэг 9-гэд хийдэг нь ямар нэгэн дутуу гэсэн үг шин кино. Юу нь 9 гэхээр зүгээр иннээс илүү таалагддаг, илүү сайн гэж боддог зүйлүүдийг 10 гэж кино байгаад байгаа учраас миний сэтгэлд тэр хэмжээнд өрөх болохоо бис гэдэг байгаа байхгүй. Тэрнээс биш. Одоо нэг юм дутуу гэсэн. Тэ нэг 10% нь дутуу гэсэн юм ерөөсөй байхгүй байхгүй. Тэ тэгэхээр яг зүгээр би нэг оноогоо одоо дэлгэрүүлж тайлбарлахад бол тийм. Тэ Crouching Tiger, Hidden Dragon би бүр яг 10 10 байхгүй. Тэгмэл энэ яг миний үед яг тийм байсан байхгүй. Ер нь л тийм. Тийм шүү болохоор яг жан эмогийн бүтээлүүд дундаас шүү. Аха. Тий. Бүтээлүүд дундаасаа болоод 10 нь болоод тэр. Аха. Гэвч таарих зам байхгүй. Тэгээ идэхдээ 9-ийг өгсөн тий. 9-ийг өгсөн. 9 10 19 тий. За тэгээд 4 хуваагаад үзэнгүүд 9.5 авч байна. Яа, өндөр шүү. Бидний дундаас бол Жан Нимугийн Hero кино 9.5 авч байна. За тэгээд кино санал болгоё. Өнөөдрийнхөө дугаарыг төгсвөлийн шатар руу оръё. За кино санал болоход үүшээ жанр байж болно, тулаан байж болно, эсвэл зүгээр шал өөр кино зурлал байсан ч болно. Ер нь бол заавар нэг их одоо юу юм бэ? Би бол би хэлж хөө. За тийм. Наад руу харж хэлсэн үү? Тэр юуг ил үзэрэл гэртээ харих замд энэ үзэ. Road Home. Road Home. Тэгэхээр тэрийг үзэхдээ бол яг одоо ийм тулаанд ийм юм нэгж гарахгүй байхгүй. Тосгоно юм бол. Тэрийг үзчихээд вау энэ найруулагч бол үнэхээр зүгээр үнэхээр амар найруулагч юм байна гэдгийг ойлгоно тий. Хероог нь үзсэн одоо тэрийг үзэх юм бол ингээд эсрэг дэсрэг кино ямар амар хийдэг юм бэ гэдэг юм ойлгоно. Тэгэхээр энийг санал болгоно. За би нэг Японы кино санал болгоё. Ронин 47-гийн кино байгаа. Хин Canary's тоглолдог. 47 Ронин тий. 47 Ронин тийм солиод ичлээ уушлаа. Тэгээд тэр ягаад санал болгож байгаа юм хэрэг яг нэг тийм бас Аз кино. Тэгээд жоохон тулантай. Тэгтээ CGI амар ихтэй. Зүгээр тэндээс надад хамгийн таалагддаг нөгөө нэг тэр нөгөө нэг Японы бүсгүй манай гол дүрийн хоёрын хайр сэтгэл аймаг таалагддаг. Би чамаа мянган жил ингээ хайнаа тэр гэдэг. Line тий. Тэр санаад очлаа санал болгосон чинь. Мянган мянган ингээл би бинийг хайж байгаа. Хүсэж хайна гээл тий. Тэр санал болгож байна. Yes. Миний үгүй юм байна. Саяхан үзэд дууссан. Warrior гэж цуурлаа. Цэвэр акшн дулаантай юм л тэгээд тэр юу яцсан юм ла. Дэдлээ нэг тийм цуурл болох гэх нэг тийм жижигхэн гар бичвэл бичижсэн юм лээ. Нэг дулааны цуурл үсэх гэдэг. Яг тэрэнд яг тэр зохиолоосон сэтүүлж хийсэн. Тэг сүүл нөөнийх нь одоо охин байгаад байгаа шүү дээ дэдлээ. Тэрнтэй уулзж байгаа тийм гар. Bruce Lee яриад байгаа бох тийм Bruce Lee биш Bruce Lee Андерс. Тэг Bruce Lee-ийн юу бичижсэн нэг тэр охинтой уулзж байгаа тийм ийм гар бичмэл байгаа гэнгүү тэрнээс ID аваад ийм цуурл үсэжсэн тийм цуурл юм лээ. Warrior үл яг юм тулаан акшн талаас бол дайчин. За би хийцэн бас төстэй юм. Хийцэн яг үүшээ болов шүү зүгээр нэг тийм кунфу файтинг тийм акшн тийм. Би яг төвшөөтэй ерөөхдөө ойлцоогоор санал болгочих гэж бодоод байна. Бас жан юм уу ярьж байгаа болохоор тэгээд мэдээж бусад үүшээ кинонууд юм үзэх хэрэгтэй баг. Гэхдээ тэрнээс гадна Road Home-ийнхээс гадна бас нэг гоё драма кино гэдэг The Flowers of War гэх кино байгаа. 2011 онд гарсан Нанкины Massacre-тэй Нанкины үчирмэлт, Нанкины дайн, устгал одоо янз бүрийн нэрлэлдэг. Тэр бол Японы хэтийн дайны үеийн одоо харамсалтай аимшигтэй юмсан байдаг. Тэрний талаар, гэхдээ яг дайн нь биш. Тэнд өртөж байгаа хүмүүсийн талаар тий. За тэнд бол ингээд ийм сургуулийн насны дөнгөж өссөн нас төрж байгаа жоохон охтууд байгаа. За тэр охтуудтай ингээд жижигэн сүмийг нэг бүтэлгүй баг тэр пастер гэж жүжиглээд ядчих байгаа тийм нэг Америк залуу тийм англиуд өглөөдөө дүр Америкч гэдэг лөө ингээд очиод хамгаалж байгаа тухай. За тэгээд энэ ч бас нөгөө нэг survive хийхийн тулд тийм тэр тийм дайнд өртөж байгаа юмны донд амьд үлдэж гарахын тулд ингэж одоо
явж байгаа нөгөө бие үнэлэгчтэй эмгтээчүүдтэй холбоотой тэр бүхнийг ингэж тэр сториг дэлгэж ингэж харуулсан. Хүнд маш хүнд. Гэхдээ үнэ бодит билүү? Ер нь бол яг дөрүүд нь бол бодит хүмүүс биш гэхдээ яг бодит болсон үйл явдал. Тэр кинонд төр хөөрхөн зөвлөө харуулсан нь тэр шүү. Бүр Нанкины Massacre-ийн талаар баримтат кино ингээд судалж умшиж яах юм бол бүр ингээд нүд халтарч сэтгэл өгдөж бүр гачин болмоор ялчгүй Япон хүмүүсийг уурж эхэлдэж шүү. Тэр бодгоо ялчгүй. Аимшигтай тэр бол. Амар яргал. Амар амар. Тэгээд тэрийг бол хамаагүй хөнгөн харуулсан. Гэхдээ тэр кино маш хүнд кино. А гэхдээ тэр дунд сэтгэл байна уу байна? Ингээд хайр хүрмээр зүйлүүд байна. Инээж хүр амар хөдөл зүйл байна. Маш гоё өнгөтэй, айгүй гоё зураглалтай. Яг тийм балер муухай үеийн яг үед хүн яаж зовдөө. Одоо яг Афганистан энэ төр гэж бид нар ярьж байна. Тэр дунд хүмүүс яаж зовж байна. Яг бид нар бол энэ дундаа мэдгүй. Гэхдээ тэрийг ингэж мэдрүүлж бас яг хоёр цагч гэсэн кинон мэдрүүлж чадсан тийм кино гэж бодож байна. Яг тийм амархан гоё үзүр бол байхгүй. Тэгээ ямар ч зүйл хэлэхэд нэг тийм энтертейнинг бол. Гол дүр нь Кристиан Бэйл. Тэр ч юм байл тоглосон. Тэгээ ний байха жүжигчин байдгийн нэмтэй бас нөө одоо эмгтэй гол дүрт нь тоглосон. Ийм киноо төв үзэрэг. Тэгээ растигийн сал болгосон кино юу төгсгөлтөн тэр эмгтэйчүүд японочд авчлаа яг юу болсон болоо гэд амар бодсон шүү. Тэгээ шаналлаа. Тийм аим шигтэй тий. Уртлын суурийн нилэн тавьцсан учраас ойлгомжтой байна тий. Тэгээ түүхийн бодох юм бол бүр аим шигтэй. Хатуудаас гадна солонгосчууд бас тодорхой юм жинт. Тий бас үрчлээ. Амар имзэг ханддаг сэтгэн үу тийм комфорт вумен гэдэг аюу юм уу амар их. Тэгээ цаашлаас бүр аим шигтэй мэнтийн болох юм байна тий. Гэтэ Жан юм уу найруулагч яг энэ поинт нь тэр байхгүй тий. Жан юм уу найруулагч ямар олон талын авьяастай мундаг найруулагч вэ? Бүх төрлийн гэдэг нь л аюул. За тэгээд энэ үрээд юуны Жан юм уу найруулагчийн Hero киноны дугаар маань бол өндөрлж байна. Тэгээд энэ дугаар маань таалагдсан гэж бол найдаж байна. Тэгээд дутуу зүйл үлдсэн үү? Ямар нэг үл хэлий гэж үлдсэн дутуу зүйл найруулагч хуалцаач. За найруулагч дээр нь хэлмээр байна. Энэ мундаг найруулагч тэгэл одоо хрен нөгөө гайх нөгөө Оскарын шагналыг авч чадахгүй тий. Тэгэл хятууд нэг жан юм одоо ингээд нөгөө Оскар авахлах гэж бүр ингээд бүр бүхэл талаасаа үздэг. Даанч яг тэн дээр очиад фэлтчихэд байдаг. Нэг тийм нэг гашуун юм байдаг. Тэ ус төрийн юм орчиад байгаа. Ус төрийн юм орчиад байдаг шүү. Яг энэ цаг үед би хаа чамс зүрх гэж байгаа юм биш. Зөв миний хувьд зүрх гэж байгаа зүгээр яг ийм үн нөхцөл дээр яг Оскар юуч биш санагддаг байхгүй. Яг ингээд нэг Оскар ч Америк юм мэдээж. Яг глобал нэг олон улсын болох гэж хичээж байгаа. Гэтэ яг Жан юм уу яриад ирэхээр те. За зарим хүмүүс Тарковский яриад ирэхээс Пауло Сорентино Торнотора те юу гэдэг юм. Ямар ч хамаагүй. Бадлыг болж эхэлж байгаа байхгүй. Оскар авсан байна уу? Авсан бол энэ ч байгаа Оскар шиг нэг л цом байхгүй. Яг үнэлгээ, жинхэнэ үнэлгээний дэлхийд дайрах уран бүтээлчтэй те. А үзэгчдийн шүтсэн шүтж байгаа нь л яг гол одоо шагналын юм оо. Надаа бол бодгож жан юм уу ч юм уу эсвэл яг энэ одоо Америк биштэй бусаг мундаг найруулагчны Оскар тоохгүй байна. Миний бодлоор бол байсан. Тэгтээ нөхөр чинь Оскар авахгүй чи нилээ үздэг шүү дээ. Ер нь бол хятад бүр тий одоо тэгээ компанид ажил өгч юм гэж явуулаа. Хятадуд юу ч хөвдөө холбоотсоо солонгостой л өгнө шүү дээ. Тэгээ ямар ч байсан тийм байна. Тэгээд яг хуу Английн юу авсан тий Квачин таг бидний багт. За ийм байна. Тэгээд уур ихийн үтсэн. За, дутуу зүйл байга. Баггүй. Сайхан кино ярил. За, тэгвэл энэ үрээд Hero Unit дугаар маань киноны дугаар мөндөж өгнө. Өнөөдөр яагаад сонсон бэ гэвэл мэдээж 9 сарын 3-нд бол Shang-Chi and the Legend of the Ten Rings гэдэг одоо дэлхийн хэмжээний том франчайз анхууд байгаа бас яг martial art те. Вушатай одоо Вушакин жанрын кино авчлаа гэхдээ inspired те. Asian гол дүртэй. Тэ үлгэр жишээ авсан Ази том гол дүртэй ийм кино гарч байгаа учраас бас холбож те. Жан юм уу бол одоо Destin Daniel Quaid-ийн найруулагч маш том үлгэр жишээ болсон баг гэхдээ итгэлтэй байна. А тийм ч сонгосон ба. За дараагийн кино бол бид нар ярьсан те. Энэ үлрэлт одоо 20 дугаар гарахад бол яг Таула за Датко Батра шоо за манай эвлүүлж график артист Темка тэгээ би тавлаа бол нэг кино сонгосон байна. За тэр киноныхоо эпизодуудыг өөрсдөө хөтлөөд явна. А ийм байгаа. За тэгээд дараагийн дугаар миний сонгосон киноны хоёр таарсан юм байна. А дараагийн киноо хэлэх гэсэн чинь тэгээ дараагийн кино бол 9 сарын 11-нд гарах дуугар байгаа. Тэгээ миний сонгосон кино бол Гермо дель Торо найруулагчийн Pan's Labyrinth кино байгаа. Тэгээ дараагийн дугаар маань Pan's Labyrinth кино байх нь тэр дугаараараа тэгээд уулзцай. Баярлалаа. За баярлалаа. Хаан энд байгаа юу? Бага энд тийм байгаа. За энэ шигээ дуусгач тий. За чивтэр орохгүй хаад гарна л орч. За ингэ орч. Йоо. Орч нь. За орч. За аймаг гангстер дуусна. За. За. За.